Шандас хурдан хүлгүүд нь төрийн сүлдэнд эргэцэж, шагайн мэргэн гэрэлтэж дөрвөн мэрх буй. Есөн цацлын нүдээр ертөнцийн зүг үжирч, ерөөл магтаал цуурайлж нар орхон мандан. Эдэн хоншоор тутал, эрин хямарт өнгөнөмж, эгэлгүй хүчтэн бөхчүүдийн эд хаваар гайхагдана. Дорнын хөхөгтөргүй үүлэн чөлөөгөөр мэлтийж, долоон бурхнаа нууж Монгол наадам эхэллээ. Мөнх тэнгэр гүрэн Монголыг минь ивээг. Тулгар төрийн 2232, Их Монгол улс байгуулагдсаны 817, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргэн мандуулсны 112, ардын хувьсгалын 102 жилийн ой, үндэсний их баяр наадмын мэнд дэвшүүлье.